Эрүүл мэндийн салбарт үнэтэй хувь нэмэр оруулж байгаа эрхэм танд энэ өдрийн мэндийг хүргэе. Цахиулт мөр компанийн эмч төлөөлөгч Баярмаа өнөөдөр бүгдээрээ бүүр шиш дамжуулах замын халдварын талаар ярилцгаая. Таны хоёр бүүр өдөр бүр 180 литр цусыг чимээгүйхэн шүүж таны биеийг эрүүл байлгахын төлөө тасралтгүй ажиллаж байдаг. Бүүрний үүргээ эргэн санацгаая. Нэгдүгээрт биеэс хорт бодисыг гадагшлуулна. Хоёрдугаарт цусны даралтыг тэнцвэржүүлэх. Гуравдугаарт цус төлжүүлэх, эритропоетин даавар ялгаруулна. Дөрөвдүгээрт ясны бат бөх эрүүл байдлыг хангадаг витамин D-гийн шимэгдэлтэнд тусалдаг. Тавдугаарт биеийн эрдэс бодис усны тэнцвэрт байдлыг хангадаг. Зургаадугаарт хүчил шүлтийн балансыг хангана. Харин бүүрний үйл ажиллагаа алдагдахад хорт бодисууд биеэс гадагшилж чадахгүй хуримтлагдаж хордлого үүснэ. Үүний улмаас хавагнах, цусны даралт ихсэх эрсдэлтэй. Мөн бөөрнөөс ялгардаг даавар багаснаас цусны улаан эс эритроцитийн үүсэлт буурч улмаар цус багадалтанд хүрнэ. Түүнчлэн кальцийн солилцоо алдагдсанаар ясны сэргэжилтэнд хүрэх аюултай. Монгол оронд бүүрний өвшил амьсгалын замын өвчний дараа буюу 2 дугаар байранд ордог ба 10 хүн тутмын нэг нь бүүрний архаг үрэвсэлтэй гэж судалгаагаар гарсан байдаг. Тэгвэл яагаад Монголд бүүрний өвчлөл их байна вэ? Та юу гэж бодож байна? Нэгдүгээрт давсны хэт их хэрэглээ, хоёрдугаарт хүйтэн сэрүүн цаг агаар. Монгол орн маань жилийн 12 сарын 9 сар нь хүйтэн цаг агаар зонхилдог. Үүний улмаас бадган болон хий махбод аривддаг байх нь. Бадган аривдах нь үрэвсэлт өвчингүүд үүсэх буюу хоолойны ангин, үе мөчний үрэвсэл, бөөрний өвчлөлүүд ихсэх шалтгаан болно. Хий махбод аривдах нь усан махбодтой эрхтэн болох бөөр маань хамгийн түрүүнд гэмтдэг байх нь. Гуравдугаарт артерийн даралт ихсэх ба чихрийн шижин өвчлөл. Дөрөвдүгээрт эмийн зохисгүй хэрэглээ. Тавдугаарт бактерийн халдвар. Сүүлийн үеийн судалгаагаар бөөр шээс дамжуулах замын халдварын 70-аас 80%-ийг Escherichia coli бактерийн шалтгаант өвчлөлүүд эзэлдэг. Escherichia coli бактери нь хүний биеийн хоол боловсруулах замд ашигт бактери хэлбэрээр оршин байж байдаг. Төмрөөр хооллодог бактери байсан бол харин бэлгийн ариун цэвэр алдагдах, өтгөнөө дутуу цэвэрлэх, пидэ буруу ашигласнаас болж Escherichia coli бактери нь шээсний сүвд орж улмаар давсагны үрэвсэл үүсгэн бөөрний үхсэх замаар дамжин бөөрний архаг үрэвсэл буюу аяганцар тэвсэнцрийн үрэвсэл үүсгэдэг. 2024 оны Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан антибиотикийн тэсвэржилт үүсгэх топ 10 бактерийг эрэмбэлэхэд Escherichia coli бактери эхний 5 дугаар байранд эрэмбэлэгдэж байна. Escherichia coli бактерийн шалтгаант бөөрний өвчлөлүүдэд уретрит, шээсний сүвийн үрэвсэл, цистит, давсагны үрэвсэл, пиелонефрит, бөөрний завсрын эдийн үрэвсэл, уросепсис, цуснд халдвар орох гэх мэт өвчлөлүүдийг үүсгэнэ. Одоо бүгдээрээ Escherichia coli бактерийн бүтэцтэй танилцацгаая. Escherichia coli бактери нь гадуур олон тооны шилбүүрүүдтэй бөгөөд энэ шилбүүрүүдийн тусламжтайгаар шээсний сүвд орж улмаар үхсэх замаар давсганд орж давсагны хааны хучуур эстэй холбогдон үрэвсэл үүсгэдэг. Дараах хэсгийн зурагнаас Escherichia coli бактери хэрхэн давсагны шүхэр эстэй бэхлэгдэн үрэвсэл үүсгэж байгааг харцгаая. Нэгдүгээрт давсагны шүхэр эстэй нэгдүгээр хэлбэрийн шилбүүрээрээ холбогдон эсэд нэвтрэн орно. Хоёрдугаарт цитотоксин хүчил үүсгэгч ферментийн тусламжтайгаар шүхэр эсийн ханыг эвдэн эвдэрсэн ханы мембранаар олон тооны Escherichia coli орох нөхцөл бүрдэнэ. Гуравдугаарт шүхэр эсэд нэвтэрсэн Escherichia coli бактери нь эзэн эсийн шим тэжээллээр хооллон Escherichia coli бактерийн бөөгнөрөл үүсгэнэ. Дөрөвдүгээрт Escherichia coli бактери нь эзэн эсийн шим тэжээлийг ашиглаж дуусаад эсийн ханыг задлан давсагны хөндийд олон тооны Escherichia coli бактери гарч ирнэ. Давсагны хөндийд Escherichia coli бактери нь гарч ирэхдээ хоёр хэлбэрээр гарч ирдэг ба нэгдүгээр хэлбэр нь дан буюу нэг нэгээрээ, хоёрдугаар хэлбэр нь 7-оос 10 энгийн гинжин хэлхээ үүсгэн гарч ирнэ. Нэг нэгээрээ гарч ирсэн Escherichia coli бактери маань бидний биеийн дархлааны эсэд залгин устгагддаг бол харин хоёрдугаар хэлбэрийн утастай хэлбэрийн филамент хэлбэртэй гарч ирсэн Escherichia coli бактерийг дархлааны эс таньж устгаж чаддаггүй байх нь. Тавдугаарт утаслаг хэлбэртэй Escherichia coli бактери нь дахин давсагны шүхэр эсэд бэхлэгдэн дахилтат халдварыг үүсгэдэг. Зургаадугаарт антибиотик эмчилгээг 7-оос 14 хоног авдаг боловч Escherichia coli бактери нь өөрийгөө хамгаалах маш ухаалаг бактери учраас 4-өөс 10 энгийн бүрдэл үүсгэн давсагны шилжилтийн эс дотор уургаар бүрхэгдсэн спорыг үүсгэн түүн дотроо 2-оос 3 сар, 3-аас 6 сар амьдрах чадвартай бүрдэл үүсгэнэ. 7 дугаарт Escherichia coli бактери нь өөрөөсөө цус задлагч токсин альфа гемолизин хорыг ялгаруулж энэ хор нь үрэвслийг үүсгэн эритроцитоос төмрийг ялхан авч өөрийн хооллох хэрэгцээг хангадаг байх нь. Одоо бүгдээрээ Цэстон эмийн үйлдэлтэй танилцацгаая. Цэстон эм нь Энэтхэгийн уламжлалт аюурведийн анагаах ухааны жороор бүтээгдсэн 16 төрлийн эмийн ургамлын хан дагуулсан эмийн бүтээгдэхүүн юм. Шээсний pH хэвийн болгох, шээс хөөх, нянгийн эсрэг, үрэвслийн эсрэг, чочрол бууруулах, агчил тавиулах, Эс хамгаалах буюу антиоксидант, бөөрийн цусан хангамжийг нэмэгдүүлэх гэх мэт олон талт үйлдэл үзүүлдэг. Дараах хэсгийн зурагнаас цэстонгийн маань хэрхэн Escherichia coli бактерийн үйл ажиллагааг саатуулж байгааг харцгаая. Нэгдүгээрт, Escherichia coli бактерийн нэгдүгээр хэлбэрийн филигээр давсагны эсэд холбогдох чадварыг сулруулж шээс хөөх үйлдлийг үзүүлэн давсгийг цэвэрлэнэ. Хоёрдугаарт, эс хордуулах цитотоксин CNF1-ийг хориглож өгснөөр эс хордуулах нөлөөг саармагжуулан ингэснээр эсийн хаан гэмтэхгүй байх нь. Гуравдугаарт, утаслаг хэлбэрт орсон Escherichia coli бактерийн пептид холбоог салгаж өгснөөр дархлааны эсэд танигдах боломжийг олгоно. Ингэснээр дахилтат халдвараас урьдчилан сэргийлэх нөлөө үзүүлнэ. Дөрөвдүгээрт, антибиотик эмчилгээнээс нуугдан давсагны шилжилтийн эсэд уургаар бүрхэгдсэн спорыг задалж өгснөөр антибиотик эмчилгээний үйлдлийг дэмжих, дахилтат халдвараас урьдчилан сэргийлэх үр нөлөөтэй. Тавдугаарт, цус задлагч альфа гемолизиныг саатуулж өгснөөр Escherichia coli бактерийн хооллолтын механизмыг саатуулах үр нөлөөтэй. Одоо бүгдээрээ цэстонгийн судалгааны ажилтай танилцацгаая. Судалгааны зорилт: бөөр шээс дамжуулах замын халдварт антибиотик эмчилгээний үр нөлөө, ургамлын эмийн эмчилгээ. Уг судалгаа нь бөөр шээс дамжуулах замын халдвартай 297 хүн хамрагдсан бөгөөд судалгаанд оролцож байгаа хүмүүс шээсэнд булингуур үүссэн, шээх үед хорсох, өвдөлттэй шээх, ойр ойрхон шээх, нуруу бүсэлхийн орчмоор өвдөх, шээсэнд нян илрүүлэгч шинжилгээний хариу эерэг гарсан өвчтөнгүүдийг хамруулсан. Судалгаанд оролцогчдыг 3 бүлэг болон хувааж С бүлгийн 91 хүнд зөвхөн антибиотик дангаар нь сонгон хэрэглэсэн бөгөөд эмчилгээний үргэлжлэх хугацаа 9-өөс 12 хоног. Б бүлгийн 103 хүнд антибиотик болон алкилайзер эмүүдийг сонгон хэрэглэсэн өвчтөнгүүдийн эмчилгээний үргэлжлэх хугацаа 9-өөс 10 хоног болсон бол Э бүлгийн 103 хүнд зестон болон антибиотик эмчилгээг хавструулан хэрэглэсэн өвчтөнгүүдийн эмчилгээний хоног 6-аас 9 хоног буюу 3 хоногийн өмнө эдгэрлийн үйл явц наашилсан байна. Судалгаанд оролцогчдыг бөөр шээс дамжуулах замын халдварын шинж тэмдгээр нь аваад үзэх юм бол антибиотик болон зестон эмийг хавсруулан уусан бүлгийн хүмүүс шээх үеийн хорсох зовиур 63%, ойр ойрхон шээх зовиур 88%, бүрэн шээгүй мэдрэмж 75%, шээсний булингаар 78%, ууц нуураар чилж өвдөх зовиур 73%, дахилтат халдвар 93%-аар буурсан үзүүлэлт гарсан ба эмчилгээний үр дүн 85%-тай. Антибиотик эмчилгээтэй хамт зестон эмийг хэрэглэх нь антибиотик эмийн нефротоксик бөөр хордуулах хоруу чанарыг бууруулах нь судалгааны ажлын үр дүнд батлагдсан. Дараагийн судалгааны ажлыг танилцуулъя. Жирэмсэн үеийн бөөр шээс дамжуулах замын халдварт зестон эмийн үр нөлөө. Энэхүү судалгааны ажилд жирэмсний 13 7 хоногтойгоос дээш ээжүүдийг хамрагдсан ба бөөр шээс дамжуулах замын халдвартай мянган ээжийг оролцуулсан. Судалгаагаар зестон болон иринотекан эм нь аюулгүй, гаж нөлөө илрээгүй, ургийн өсөлт хөгжилтөнд сөрөг нөлөө үзүүлээгүй бөгөөд жирэмсэн үед бөөр шээс дамжуулах замын халдварын эмчилгээ нь үр дүнтэй нь батлагдсан. Зестон эмийг хэрхэн хэрэглэх вэ? Уух арга тунгийн хувьд хоёр ширхгээр өдөрт 2-оос 3 удаа ууж хэрэглэх нь, харин курс эмчилгээ 2-оос 3 сар. Ингэж ууснаар бөөрийн тахилтат халдвараас урьдчилан сэргийлэх, бөөрийн эдийг нөхөн төлжүүлэх нөлөө үзүүлнэ. Одоо бүгдээрээ дээр дурдсан хичээлээ дүгнэцгээе. Монголд бөөрийн өвшил үүсэх түгээмэл шалтгаан давсны хэт их хэрэглээ, хүйтэн сэрүүн цаг агаар, артерийн даралт ихсэх ба чихрийн шижин өвчлөл, эмийн зохисгүй хэрэглээ, бактерийн халдвар буюу бактерийн халдвар дотроо бөөр шээс дамжуулах замын өвчлийн 70-аас 80%-ийг Escherichia coli бактери эзэлдэг байх нь. Зестон эм нь аюурведийн уламжлалт анагаах ухааны жор найрлагаар бүтээгдсэн бөгөөд шээсний pH-ыг хэвийн болгох, шээс хөөх, үрэвслийн эсрэг, нянгийн эсрэг антиоксидант, агчлал тавиулах, бөөрийн цусан хангамжийг нэмэгдүүлэх, бадган болон хийн бах бодийг тэнцвэржүүлнэ. Зестон эм нь Escherichia coli бактерийн салалтад бэхлэгдэх чадварыг сулруулж дахилтат халдвараас урьдчилан сэргийлэх, антибиотик эмийн үйлдлийг дэмжих, бөөрийг антибиотикийн хоруу чанараас хамгаална. Зестон эмэн дээр клиникийн 80 гаруй судалгааны ажил хийгдсэн байдаг бөгөөд судалгааны ажил нээлттэй байдаг учир уншиж танилцахад бүрэн боломжтой. Жирэмсэн эмэгтэйчүүдэд хийгдсэн судалгаагаар зестон эм нь аюулгүй, гаж нөлөөгүй, ургийн өсөлт хөгжилтөнд сөрөг нөлөө үзүүлдэггүй нь батлагдсан. Бөөр шээс дамжуулах замын эмчилгээний эхний сонголт зестон иринотекан.